Сайн бацхан үзэгчтэй цагуур оршин шинжилгээний газраас та бүхэнд өнөө шөнө болон маргааш өдрийн цагаарын мэдээллийг танилцуулах болно. Эхлээд өнгөрсөн хоногт орсон нийлбэр томцос буюу өнгөрсөн хоногт орсон борооны талаарх мэдээллийг та бүхэндээ танилцуулъя. Өнгөрсөн хоногт бол Төв, Замун дээрээс нэмэгдээд зүүн аймагуд Говийн бүсийн ихэнх нутгийг хамарж бол бороо орсон. Ялангуяа Төв аймаг болон Хинтээ аймаг Аман дээрээс нэмэгдээд Аранга, Булганы зарим зомдуудын нутгаар бол бус аймагуудын нутгаас бол ахиухан хэмжээтэй бороо орсон байдалтай байна. За мөн өнөө шөнө бол маргааштай бол Төв, Говь, зүүн зүг нутгаар бол бороо үргэлжлэн орох ийм ерөнхий төлөвтэй байгаа шүү гэдгийг та бүхэнд онцгойлон үер усны хавлаас сэрэмжтэй гараа гэж анхааруулга байна. Баруун аймагуудын хувьд бол маргааш өдөртөө зүүн хэсгийг нь бариад бороотой байх бол Төвийн бүс бол өнөө шөнөдөө маргааш өдөртөө ихэнх нутгаараа бороотой. Аман зүүн аймагуд бол өнөө шөнөдөө бол маргааш өдөртөө ихэнх хэсгийг хамарч бороо орно. За Говийн бүсийн хувьд бол өнөө шөнөдөө зарим газараар нь орох хэдий ч маргааш өдөртөө бол мөн ихэнх хэсгийг хамарж орох төлөвтэй буюу за мөн л нөгөө баг зэрэг гантай байгаа Төвийн бүсийн Дарайлангийн нутаг зам зүүн аймагуудын нутгаараа бороо орно гэсэн ийм таатай мэдээ бол байна. Өнөө шөнөдөө болон маргааш өдөртөө Говь, зүүн, Төвийн бүс нутгаараа бороо орох учраас үер усны хавлаас сэрэмжтэй байгаарай. За агаарын температурын хувьд бол өнөө шөнөдөө баруун аймагуудын тухайд аваад үзэх юм бол ихэнх хэсгээр нэг 11-аас 16 градус дулаан хонно. Төвийн бүсийн хувьд мөн нэг 11-аас 16 градус дулаан хонох бол зүүн аймагуудын нутгаар нь 11-аас 16 градус ихэнх нутгаараа дулаан хонох гэх температурын хувьд бол баруун Төв, зүүн аймагуудын нутгаар бол адилбтер байхаар бол харагдаж байгаа. За Говийн бүсийн хувьд аваад үзэх юм бол зарим хэсгээр буюу өмнө Говь аймгийн зүүн хэсэг, Дорно Говь аймгийн нутгаар шөнөдөө 14-өөс 19, за бусад нутгаараа бол 11-аас 16 градус дулаан хонох төлөвтэй байна. За маргааш өдрийн температурыг харин аваад үзэх юм бол баруун аймагуудын хувьд бол 24-өөс 29, Төвийн бүс нутгаараа 21-ээс 26, зүүн аймагуудын хувьд бол 23-аас 28 градус дулаан. Говийн бүсийн Өмнө Говь аймгийн зүүн хэсэг, Дорно Говь аймгийн нутгаар 26-аас 31 градус дулаан, үлдсэн бүс нутгаар нь 22-оос 27 градус дулаан байх төлөвтэй байвал салхины тухайд аваад үзэх юм бол өнөө шөнөдөө болон маргааш өдөртөө ихэнх нутгаар нэг 6-аас 11 м/сек салхитай байх ийм ерөнхий төлөв бол гарч ирсэн. За ерөнхийдөө бол өнөө маргааш чиглэлтгүй 22-3-ны хүртэлх хугацаанд салхины хурд бол харьцангуй тогтмол байна. 6-аас 11 м/сек-ийн хооронд бол хэлбэлцэхнэ. За нийс Улаанбаатар хотын тухайд аваад үзэх юм бол өнөө шөнөдөө болон маргааш өдөртөө бага зэргийн бороотой 14 градус дулаан хонох бол маргааш өдөртөө 23 градус дулаан төр зүрийн бороотой байна. За 18-наас 19 шилжих нь бороо орохгүй. За гэхдээ 19-ийнхаа өдөр бороотой 25 градус дулаан. 7 дугаар сарын 19-с 20 шилжих нь мөн үйлрэхэг бороо орохгүй дээ шүү. 7 дугаар сарын 20-ны өдөр мөн төр зүрийн бороотой 26 градус дулаан байх ерөнхий төлөв бол гарч ирсэн. За цаашдаа бас дархан уул Эрдэнэ цэрэг хотууд бол Төвийн бүстэй хамаарагдах учраас мөн бас баг зэрэг бороотой өдөр өөрчлөлөөр харагдаж байгаа. Өнөө шөнөдөө маргааш өдөртөө дархан уул аймаг орчоор бороотой, маргааш өдөртөө 28 байх бол 7 дугаар сарын 18-наас 19 шилжих мөн бороотой. За 19-ийнхаа өдөр бол өвөл багас нь 29 градус дулаан байхад 7 дугаар сарын 20-ны өдөр бол 30 градус дулаан. За Эрдэнэ хотын хувьд бол маргааш өдөртөө бороотой 22, 7 дугаар сарын 19-ны өдөр бороо 24, 7 дугаар сарын 20-ны өдөр мөн бороотой 26 градус дулаан байх ерөнхий төлөвтэй байна. За цаашдын төлөвийг харж байхад бас 19-нд бас бага зэргийн бороо орох төлөвтэй. Ялангуяа Төв, зүүн, Говь бүс нутгаараа 20-ны өдөр бол зүүн аймагуудынхаа нутгаараа, Төвийн бүс нутгаараа, за 21-ээс 22-ны өдөр бол нутгийн зүүн хагасдаа бас бороо орох төлөвтэй байгаа. За температурын хувьд бол 22, 23-ны өдрүүдэд бол нутгийн баруун хэсгээр бас температурын хувьд бол халнаа гэсэн ийм ерөнхий прогноз гарч ирсэн байна. За ойрын 5 өдрийн салхины хурд бол түрүү хэлсэн 6-аас 11 м/сек-ийн хооронд хэлбэлцэх ийм хандлагатай байгаамаа. За та бүхэн бас ялангуяа Төвийн бүсийн зарим томоохон гол мөрмөөс үеш устай борооны улмаас үргэлжлсэн байгаа учраас за голын иргэд дагуу нутгалж байгаа айл рөхүүд малчид амралт зугаалгаар явж байгаа ард иргэдийг голын үеэр усны хавлаас сэрэмжтэй байгаарай гэж та бүхэнд цагуур оршин шинжилгээний газраас онцгойлон анхааруулах байна.